Самар хатан 1-р бүлэг. Сардаг өндөр улсын оройг тэгнэн буусан хөвгч цагаан үлсийн дундаас уянгалаг хоолой сонсогдно. Тэнгэрийн хаалга газрын үүдэн нэгдлээ. Алив дүүм нь гараа өгөөрэй химээгээд үлсэглэн төгс бүсгүй дэргэдэх залуу охины баруун гараа садгахад айж гаривш хэрэггүй. Эгч нар нь энд бууж хөөс голчийг эзгэнсэн хөлгүй цэнхэр нуранд цэнгэх дуртай. Сардгийн оройд эгэл хүн хөл тавихгүй тул санаа амгалан байж болно гэж хэлээд өөр нэгэн бүсгүй зөвхөн гараас нь хөтлөн охиныг дагуулсаар үлсийн завсраар доошлон буу. Эргэн тойрон ойтайг бүрхсэн өвчих уулсын халзан зулай дээр хөлөөн тавих агшинд чанга хатуу газрын хөрс чимчигнүүлэн өлмийг нүвтгөгч хэд хэд алхсны дараа хөл наяндаан тасаж цэрвэлзүүлэн илэх өвсн гоот нь гижиг хөрм маттай халиурн найгаж байв. Тэнгэр газар хоёр тэнд уулцсны илрэл сэр сэр салих үй үй сэвэлзэн үлээнэ. Газрын цэнгэл гайхамшигтай гэсэн хоёр ихчийн яриа үнэн бололтой. Гэвч халиурн ногоорох өвс ногоон дээгүүр нь гişгэх бүрээд урд өмнө энэ газар дээр алхаж байсан мэт танил дотн санагдана. Бодлогүй тед тэнгэрийн хөлмс газарт буугаад тэр чихтэн тогтсон юм шиг хөлгүй цэнхэр нуурын эрэгт толж ирэв. Игч нар тэр даруй нуурын усанд гүйн орж умбан шумбан цэнгэж ус самрын тоглоцгоо. Эрэг дээр гэрвшин зогсох дүүгээ дуудан даллана. Бүсгүй тэдний зүг очихоор хөлөө усанд дүрэх боловч хүйтэн мэдрэгдэх тэр лагшнаа цочин хойш ухарч 2-3 алхав. Гэнэт бороо тачигнан орж тэнгэр газар нийлэн усан хөшиг датхад бүсгүй яхараггүй өвч биеэрэ норов. Нуурын ус эргээ халин нэгэнтээ тэлхүй хүчит давлгаа болон хувирч бүсгүйг тэврэн авч урсаар эгч нарт нь хүрэгэх нь. Тэнгэр хормос эцэг нь тэднэр наадан баг гүнжээ ус руу оруулах гэж усан хөшиг шидэт давлгааг илгээсэн хэрэг болоо. Удалгүй тэнгэр хормост усан хөшгөө дээш татан тэртээ өндрөөс нарыг дуудан авч ирэв. Нарны гэрэлд нуурын ус үлцэглэнтэй тунран туяарч, эгч нарын ус усчүүлэн тоглох агшинд болрод услууд солонгийн өнгөнд ховлон уян найлангаа бийсэн усны мандалд нэг хэл гарч нэг талд орон хөгжилтэнэ. Бүсгүй эхлээд гараа ив хавгүйхэн хөдөлгөж, ус яран урагшилсан ч удалгүй гар хөл наяндаан эвлэж, нуурын мандал дээгүүр хөвөн сэлж байв. Энэ зэнгэл хичнээн үргэлжилж, хурмс тэнгэр хөрс газрын завсалгаар уул үүлэн нийссэн жаргалтай мөч хэр удсныг тэд мэдсэнгүй. Арай болж тэртээ дээрээс аргамжин татсанаар уулсын цаад руу гунигтаая доошлон тонгойхот хормостын үүдэн нээгдэж, хой салхин элчээн илгээж, нуурын усан дээгүүр дэгдүүлэн хормос тэнгэр эцэг нь огтоо өрнө дуудав. Гунигт нарны сүлчийн туяа уулсын цаад руу тасран одохын даваан дээр сүр сархийн дуурах чимээ гарч зочсон шувууттай хамт дэрхийн ниссэн тэнгэрийн дагнас хормостын хаалгыг чиглэн хурдлан. Харин баг гүнж дээш нисэх гэсэн боловч бэлхүүснээс нь ямар нэгэн зүйл доош чангаан тогтоно. Ам тэмцүүлэн чангаагч тэр зүйлээс салах гэж ноцолдсон ч хормос тэнгэрийн охин хөрст газрын бахин нэрийн шидсэн сорон цаламнаас молторч чадсангүй. Юу юугүй уяа татагдан татагдсаар тэнгэрийн охин нуурын эрэгт тулж усны мандалд хөвөн гарч ирэх замдаа ам дүүрэн залгсан усандаа ам юун тэмцэн хахаж арай ядан дээш гарвал нүдэнд нь үзэгдэх зүйлгүй эрэгэн тойрон түнэр харанхуй бүрхжээ. Одлгүй хинэгэн толгойд нь ямар нэгэн зүйл углаж хүч эрхэг гар бэлхүүсээр нь чанга тэврэн морин дээр тэгнэн дахв. Хордон хөлгийн давхаан дунд сэгсчүүлэн явахдан айц давтсан бүсгүй зүүдэн тэртээ бодит ертөнцийн хаан нь яваага олж ядан уяац холбоорыг тайлж бахим гараас мултрах гэж хэд тийчлээд арга буюу хүч мөксдсэн тул болж буй бүхний айсыг дагав.
тон саяхан хан хурмастаас бууж, сардаг өндрийн оройд хурч, хүйсийн цэнгэр нуурнд эгч нарын хамт омбон шумбаж авсан тэр нэгэн агшин зөөдн тэртээд үлджээ. Эсвэл аль нэгэн насны алс дэртээ тасран үлдсэн дурсамж энэ агшины зөөдэнд ирсэн ч юм уу. Ямартайч эцэс осшгүй урагшлах морин дэл дэрсэгсжүүлэх бүрий энэ амьдралын агшин хорон бүхэнтэй эвлэрэн эвлэрсээр. Саяхны зүуд улмөргүй алга болж, харин зорж явсан холын нутаг танихгүй хүмүүсн тэртээд үлдэж. Одоо зөвхөн хиний гарт хаач хаа мэдэхгүй айц дэзлэгдэн урагшлан давхиж аваагаал мэдэрч байв. Залуу бүсгүй холын газрыг зорих замда морины явдалд хэсэг зүрмүүлэх зурл тэнгэр хурамсдын тухай, тэр сайхан эгч нарын тухай олж мэдсэн болж таарав. Хөрсөнд ерн гişгэхэд танил дотн байсан газар шороо, өвс ургамал өнөө өөрийнх нь унаж өссөн, ургаж боссон үлгий болохыг мэдлээ. Ээ хөх тэнгэр минь, харт хатнам болох хар хүлээж сууга хайртай хонгор эрмийн яах үлээ. Олон хоногийн туршид нойргүй бэлдэж урт холын аян замд гарсан хүсэл мөрөөдөл минь яах үлээ. Хан хурамсдын дор хүсэлнт ганц охино сэтгэлгүй хүний хүйтэн өөрт хийхгүй гэж хэлсэн аавын минь үг яах үлээ. Бүсгүйн ухаан санаанаас тэнгэрийн явдал арчигдаж газрын гуниг эргэлдэнэ. Хурдан хөлгийн давхаан дунд, хүчирхэг гарын тэврэлтэн дунд хинд ошиж, хаачих гэж аваагаа мэдхгүй хэсэг давхсны эцэст өнөөхөр хазаран татан морион зогсоо бололтой. Араас давхилтан ирэх хэд хэдэн мордийн төвөргөн сонсогдон хажуу зэрэгцэн зогсож байгаа нь дуулдав. Гэтэл өнөө хүчирхэг гартай хүн бүсгүйг мориноос нь буулган, ард нь хөлсөн гарын уяг тайлж, толгойд нь угалсан уутыг авч өөдөөс нь харав. Сарны бүдэг гэрэлд тэгш цагаан шүд, өргөн магнай, өндөр нуруу, хурц алаг нүдээр нь хэн болохыг нь танимх цаалахар нь бүсгүйн айдас хайшаа чимбэ одож, цөхрөл, гомдол, бас баяр араараас нь давхцсан мөнөх эрийн ингэр цээжийг цоглон нулимсаа барьж ядан аргуутай. Чи юуний өчр намайг ёс эвдэн олзолж айцаар хөтлөн, агт мороор тэгнэн энд авчирн вэ гэд эргэн тойрноо нэхэн харвал хэд хоногийн өмнө замд гарахтаа хамт явсан хүмүүс бас ордны цэргүүд тэднийг дагалдчээ. Адан хүмүүс хаан байна. Би тэдний нутагт очиж явах замдаа л хин нэгэнд богтлогдон олцлогдлоо гэж бодлоо хэмээн арай тайвшран хэлв. Самарчи хааны гүн жатлаа харцын урд олцлогдон зовно гэж сэтгэсэн үү? Элбэгний үйлсэгч хааны охин самар гүнжийг зүүн зургаан Монгол баруун дөрвөн хойртод булаад зүрхлэх хүн бэ гэж үү? Хаан турын сүудэр их хол тусдаг. Харин үргэлж мандах нар нь чи юм гэж хэлээд аргуутай цааш алхан хамт яваа хүмүүстэй хэд гурван үг хэлээд буцаж ирэхэд морьтой хүмүүс тэднээс цайдуу очиж буудлан амарцгаа. Шөнийн анергүйд тэдний ярилцах нь бүдэг хатаг сонсогдно. Хаан төрийн сүудэр тийм хол тусдаг юм бол харин чи яагаад намайг хулгайлаа вэ гэж самар аргуутайг тасан асуувал энэ миний санаа бишээ. Эцэг элбэг нэг үлсэгч хаан аавын тан санаа буюу. Бид одоо мартаад зам зуур хоноглоно. Гэр бараа барьсан хүмүүс бидний хүлээж байгаа. Харин энд мордийнхоо амьсгааг дарж хэсэг амрыг гээд тэрээр самрын зөв ажиглан харав. Сарны гэрэл охины цайвар царайн дээр тусан гооцсэглэн гэн улам тодруулан байв. Дон зэргийн нуруу, хонгош өргсөн урт гэзэгтэй бүсгүй, уран хөмсгөнд орохсоо завтар завхоо буулган бодолд автчээ. Ийн хэсэг зогсоод хасар дээгүрэн сүутэрдэг сормуусаа өргөн тэртээ алсын зүг чимээ анирдан зогсов. Хаан эзэн охино харин бэр болгон илгээгээд явах замд нь буцаан хулгайлна гэдэг үнэндээ ёсгүй хэрэг санагдана. Хартай хүндээ очихын даваан дээр ийм хэрэг боллоо. Хэдий бүхнийг захирагч хаан эзэн ч гэлээ, хэлсэн үгэн буцааж өгсөн охино булаана гэдэг нэг л байж боломгүй санагдахад самар сэтгэлтэн төрж буй олон-олон эргэлзээг тайлж чадна. Замд гарахын өмнө гертээ үтсэн дурсамжуудаас тэгтэл сэтгэл тогтлуулсан цөөн.
хүнд очгож буй бүсгүй хүний өөрийн гэртээ үдэж буй тэрэл цөөхөн өдрүүдэд эргэн дурсагдах сайхан дурсамж ирж хаанаас ч оломгүй эрхэм нандин бүхнээр дүүрэн байх учиртайж самарт тэр баярт өдрүүд нь гунигт явдлаар сөдөгдөж хааны ордныг хараа шингэсэн тэрэл газрыг хуртхан шиг орхихын төс болсон нь саяхан билээ. Гэвч гуниг уйтгартан цэг тавьж дуусаагүй бололтой. Элбэг хаан түүнийг дуудуулж дуудуулах дуудуулахтан ёсгүй авир гаргаж сэтгэлтэй хүндийн очих замаас нь хайртай охиноо булан авч ирэх зарлиг болгож. Аргуутай чи надаас юу нугаавэ? Харин бэр болох нь ганц миний санаа бас аавын санаа байсан. Харин замаас нь буцаах нь бас аавын санаа гэж юу хэмээхэд аргуутай зөөлн санаа алдаж хаанаас нь ихэлж арха мэдхгүй байгаа бололтой цамрын гараас хөдлөн сартай шөнийн тэнгэр доорх өвс ногоог зүсэн хэсэг алхаад хоёул зүлхэн дээр очиж суусны дараа. Ганц хоёрхан өдрийн дотор хааны ордонд их зөөл болж өнгөрлөө. Гол нь чи тайван сонсороо гэв. Самарт аргуутай ярианы өнг айц давтсан мэт дуу хоолой нэг л хачин мэдрэмж төрүүлэхэд хуурхных нь нүс босох шиг болов. Шөнийн тэнгэрт одод үе олноор түгэн саран авхайч гэрлээ харамгүй хайрлсан шөнө аж. Арай аав минь. Аавд минь ямар нэгэн зүйл тохиолдсон юм биш биз дээ гэж асуухдаа самрын хоолойн чичрв. Аргуутай юм хэлсэнгүй. Самрын өдөөс гунигтай харж толгой сэгсрв. Тэгвэл ээж минь мэндүү гэвэл аргуутай самрын гараас дахин атгаж ээжтэн сайн. Харин хааны ордонд буй хүмүүсэл хөл толгой хүзүүсээрээ ялгахаа байсан. Тэнд хайр инрэл өш хонзонгоор солигдсан харч очиход чинь таатай мэтэл ав тосохгүй болов. Юуны учир чамаг эргүүлэн авчирах зарлиг буулгасныг би мэдэхгүй. Гэвч хааны үгийг зөрчих хэрэг надад үгүй. Хаант нь нэгэн цагийн сайн нөхөр болох шадар туслахаа нөгөө цагийн атаатан болгон хороолсон. Гэвч өшөө хорслон тайлагдан тайвширсангүй гал зөөхөн шиг хашгаран ганцаарцсан хүн шиг ганихран ухаан санаа нь орж гарan ууж итгэхээ орхин саргадтай нөхөрлөж хоноод өглөө нь гүр цайранг дуудаж тэнгэр аргадан ёслол хийгээд дараа нь намайг чиний араас нэхүүлсэн. Игтэй хантан охно буцаан авахта заавал булан авч ирэх үүрэг өгсөн гэв. Аав минь өөрөө намайг үдэж мордуулж хаад босвол тонуулчин шиг буцаан авч ир гэсэн нь юуних вэ гэвэл тэр аавын чинь биш гүр царингийн үг гэж бодно. Тэнгэр аргадсан ямар нэгэн дом байх юм аргуутай хэлв. Муу мэдээнд ч тодорхой тайлбар байдгсан. Гэвч эргэлзээт хэлсэн олон асуултанд энэ удаа аргуутай хариу өгч чадахгүй бололтой. Самар жаахан сэхий авсныхаа дараа л хааны ордноос мордохтон аз бэлэгдэн зүүж гарсан эмэгнийхээ өрөөснийг чихнээс нь унсныг мэдв. Аз авчирдаг юм зүүж ав гэсэн эмхтэй хүний дуу чихэнд нь сонсогдно. Яагаад ч юм дотроос нь өөр нэгэн хүн аз чинь алга болчихлоо гэж хэлж буй мэт санагдахад ёрт эсэн бодлоо өргөжлүүлэхийг хүссэнгүй өрөөсөн эмгээ авч өвөртөө хий. Удлагүй тед морин доо мордон одод шүнийн харанхуйг зүсэн мургашлав. Эргэн тойрон чимээ анергүй. Харанхуй яагаад чив чимээгүй давуулдаг юм бол гэж самар хүүхэд байхаасаа л гайхтагсан. Шүнийн анергүйд хааны гадуу тур гихтуулдна. Гинт чихний үзүрт дүү минь, дагна минь, халигчиг үрчин хивээр бол далавч юугаа дивэн нисгэх эмхтэй хүний танил хоолой сонсогдоход эргэн тойрно харвал хинч алав. Чихэнхийн юм сонсогдсон юм байх та гэж бодсон ч түрүүн зүүдэн тэртэ үдсэн тэнгэрийн охины газрын жаргал санаанд нь тодров. Чи ямар нэгэн зүйл сонсов уу гэж өмнөө яваа аргуутай араас асуувал тэр эргэж хараад толгой сэгсрэв. Одоо бүр унтаас ирүүний айланд нь ч зүгдэлдэг болох нь гэсэн бодол самарт орж ирэхгүй. Бодит амьдралтайгаан эвлэрэн шүнийн нотдыг харан зөөлн санаа алдаад урагшлав. Сар саруулахын шин аргуутай даган хаа хүрх гэж буйгаа мэдхгүй ин явхад өмнөөс тасч асан хүсэл мөрөөдөл нь ард үлдэж улам алсран байгааг л мэдэрч байлаа. Нэгэнт ардаа орхисон гэж бодож асан хүндхэн дурсамжууд нь л харин одоо өөдөөс нь дахин амлан нэг нэгээр ургам босч ирж байв. Хоримын тов тогтож хааны ордон албад ардуу тэр аяраал самар гүнжин хоримд бэлдэж байсан жаргалтай дурсамжаар дүүрэн тэр нэгэн өдөр ордны бүсгүйчүүд цөмөр элбэг хааны их хатны өргөнд цугэлсэн байв.
самрын их, хобой гүнтэйг их, яс дүрийг дээдлэж, эрх ямбыг эрхэмлэх энэ хатны харц цаг ямагт бусдын зулай дээгүүр заларч байдаг гэж ордныхан ярилцдаг. Ихэмсэг замтай, хэрийн юм сэтгэлд нь нийцдэггүй тул заавал өөрийнхөөрөө байлгахыг хүснэ. Тэрбээр хаяахан гунигэлэн алс зэрэгтээд үлдсэн баг залуунаас задран унсан юаныг өрн өсөж тарилсан дайтуу хотоо зүуд мөрөөдөлтөө үлддэг гэлтэй нэг л бодлогшронгүй харагдана. 150 гаруй жилийн өмнө Хублай хаан юаныг өрнийг байгуулан дайтуу хотын туурийг тавьсан тэр цагаас хойш 7 үеэрээ тэнд дээшин амьдарч эрх мэдэл эд баялагийн дунд умбан ирсэн болохоор мин улсын шахагдсан хойд Монгол донож ирсэн тэр нэгэн гунигт явдалтай сэтгэл дундуур байдаг нэгэн. Утхгүй үсэн задлан бүсээ тайлан эрт очих гэж буй эрх гүнжийн яслын ховц хэрэглэл бэлэн болсон тул тэдгээрийг нэг нэгээр өмсөж үзэн хэмжээ дамжаа өнг зохицол хэрхэн харагдаж буй хэлцэн ярилцах зурд хатны өргөөний үүлцэхөгдөн наран тэнгэрийн андуурын газарт бөөгөө цалан үйлсийн цаанаас уруутан уруутсаар үүдээр багтан орж ирвөө гэлтэй гоёл чимэг хээ хуар хоргой торог болсон гоёмсаг эмэгтэй дагуул бүсгүйхээ хамт орж ирсэн юм. Хатны өргөөний бүсгүйчүүд тэр эмэгтэйн зүг харсан харцаа салгаж үл чадна. Энэ нөгөө дүүрэн төмөр тайчин хатан үлцэд гом мөн үү гэж хохнор суусан хоёр эмэгтэй нэг нь нөгөөгөөсөө асуухад гэгээн өдр гэр өргөнөөсөн гардаггүй үлцэглэнгоо гэрлгүй шүнийг гэгээн царайгаараа толтон гээгүүлдэг хасаргоо үлцэдгүй мөн байна гэж нөгөөх нь хариулна. Элбэг нэгүүлсэгч хааны хүү дүүрэн төмрийн хатан үлцэдгүй гэж энэ сайхан хүүхэн ойрдоо домог болж холдоо таамаг болсон эмэгтэй байв. Түүний зүс царайг үдсэн хүн тунцв. Харин нэг л үдсэн бол түүнтэй жишг сайхан эмэгтэйг дахин олж гарахд нэмэн бэрх гэнэ. Зүс царайны хангог, зүсгэл өмсгөлийнхөн чаминг тэр бүр бусдад харуулахыг хүсдэггүй үлцэдгүй хатан энэ удаа хааны гүнж самар дүүгийнхээ хормын бэлтгэл гар сэтгэлээрээ оролцохоор ирсэн болж таарав. Түүний голиг биеийнх нь хөдөлгөөн бүр бүжиглэж байгаа юм шиг үйн нь айлангахай аж. Өөс эвгүй тунгалаг цагаан царай, номорсон хар хөмсөг, гүн давхраад алаг нүд, өндөр дүү тэгш хамар болсон жимс мэд часулаан бөмбөн уруулыг харсан эрх хүн бүхэл эмхтэй хүнж уулагалтан харцаа салгаж чадамгүй ширтэн суумаар гоогцгэлэнтэй аж. Түүний тухай яриа хааны ордон, ордны гаданч үлгэр домог этэл ярагдаж таамаг сурган там тум үзэж харсан хүмүүсийн яриагаар батлагдан улам баяжсаар байдаг. Өдөр орж ирсэн үлзэдгүйг тасан өмнө нь эргэлдэх самар гүнж шинээр урлуулсан дээл хувцаа үзүүлээд өргөнөөсөн гардаггүй үцгэлэн гоо ихч минь үдэр минь багтсан наран авхай минь аливаа намайг хараач үцгэлэнд бэрийн гэрлийг гүйцэж байна уу гэснэ. Өөрөө өөртөө хариу хэлж үгүй л болов уу гэж солхон хариулав. Үлзэдгүй хатан охины энэ хүүхэч гинэн айланд баясан инээж хөөхөн гүнж минь чиний үцгэлэн баруун зүүн Монгол бултаараа мэднэ гэж цагаахнаар инээмсэглэв. Хоймроос ихэнх тэдний ярианд оролцсон үлзэдгүй дээш сүгтэн бид чамааг ирэхгүй нь гэж бодож байлаа. Охин минь бэр ихчээ хүндлэн дээш залагт түнгэхэд самар түүний тохойноос дэмнэн дээш алхав. Өргөөнд буй бүсгүйчүүд үлзэдгүйгаас харцаа салгаж үл чадна. Ичи та мөхс намайг өршөн хэлтрүүлж харил. Би хатанд нь таны зарим нэг залханд ирж амждаггүй ч ирэхийг хүсдэггүй дээ биш юм шүү гэд чимээгүй болоход хадам хобой гүнтэй хатантан мэдлгүй яах вэ? Хөлхөнд бүсгүйн завур ихэндээ хэцүү байдаг. Бид бүгдээрээ л үнийг тулсан. Чиний сэтгэлийг мэдэж байна охин минь гэж хэлэхдээ угаас зашиг дуухан зантай бэрэ гэр өргөндөө ихэнх цагийг өнгөрүүлж жохом юу хийж байдгийг тэгтэл сайн мэдэхгүйч хүүд нь халамжтайн дээр хэвлээдээ үрийг нь тээж аваад бодолцсон эрүү зөөлнөр хандхыг хичээнэ. Үлзэдгүй хатан хадам ихийнхэн дэргэд очиж суусан хойноо өврөөсөө жижигхэн бодолтой зүйл гаргаж өвдөг дээрээ тавин цөмбөн цагаан хуруунуудаараа эвлэгхэн задлаад дотроос нь жижигхэн цагаан сувднуудыг игнүүлэн сүлжсэн сувдан үнчлэгтэй мөнгөн эмэг гарган самарт барьж хүнд очих бүсгүйд аз авч ирдэг юм гэв. Алт эрдэнэс дунбаж өссөн гүнжийн хойд энэ бэлэг тийм үнтэйд биш харагдсан ч сувдан эмэг нэг л ербсэн чамин зүүгээд явхад үнэхэрийн аз авч ирэх юм шиг энийг дотн санагдахад эмгийг авч чихэндээ зөв. Унжилганы хэлхээ олон совднууд нь хүзүүг нь хайрн эрвэгнүүлэх ажээ.
Зүүж аваарай дүү минь. Намайг хадамд очиход бэр ихч минь өгч байсан юм. Би мөнх тэнгэрийн авралаар хайртай хүн дээрж аз жаргалтай амьдарч байна. Одоо надад үүний хэрэг байхгүй. Харин дүү минь чи аз жаргалтай амьдраарай. Чихэнтэй энэ эмгийг зөөж чимээ анирд нь сонсох бүхэн чинь дандаа сайхан мэдээвэг гэж хэлээд өтгөн сурмуусан өргөн самрын зүг сайтар ажиглан хараад шинэ ховцсон дээр чинь сайхан харагдана гэж нэмж хэлв. Орой болж одод дээр төгсөн хойно самар үлзит гоогийн хамт тэдний өргөөнд ирэв. Эр нөхөр минь аянд яваад эзгүй тул өргөө гэр минь ханхааж үнэндээ ганцаар удаан суух амаргүй юм. Самар дүү минь чи хүнд очихоос өмнө бэрэгчийнхээ өргөөнд ирж агаарай. Хааны бэр болон энд ирсэн цагаас минь чийл намайг ихчшгээ санаж элэгсэг дотн ханцаар ирсэн гэж хэлээд үлзит гоо зөөлн санаа алдав. Яг энэ үед гадаа хэн нэгэн хүн хоолойгоо засахдуулдан гэрийн гаднаас Элбэг хаан эзэн бэр хатантан нь таны өргөнд өөрийн биеэр ирж өнгө төрхийг чинь үзье гэлээ гэж хэлв. Энэ үгийг сонссон хоёр бүсгүй юм дуурсангүй өөд өөдөөсөө харав. Үлзит гоогийн цагаан царай улам цонх хийж харцсан гонигтай болов. Оройн дээд хаан эзэн эрмэзэндээгээ алдаж хүүгэн эзгүй хойгур хатных нь өргөнд бараалхан өнгө зүсийг нь үтснэ гэдэг байж боломгүй хэрэгвэ. Үлзит гоо доош харан хэсэг чимээгүй суугаад дараа нь самрын өдөөс үргэсэн янзахных шиг нүдэндээ нулимс мэлмрүүлэн харж толгоогоо үл мэдгэсгсрээд автан урд нь эрийг минь эцгүйд ийн хүн явуулж байсан гэж чимээгүй болов. Самар үлзит гоо аль аль нь юм дуурсангүй. Гэтэл өнөөхөн гэрийн гаднаас дахин өнөө үгээ давтан хэлв. Үлзит гоогийн нүдэнд гуниг дүүрч биеийнх нь хаа нэгтээ өвдөж буй мэт хөмсгөө хатруулан хэсэг суугаад гаднах хүнд хандан. Хаан эзэн хүүгийнхаа эхнэрт бараалхан өнгө төрхийг нь үзнэ гэдэг хаанхын ёс вэ? Дээд тэнгэр газарт бууж ирээ юу? Дэрэгдэх эрм нь үгүй болоо юу? Хаан эзэн хар нохой болоо юу? Хаяа хадрагч хамхуул болоо юу гэж шулуухан хэлэхэд гадаа бүх хүний цааш алхан одох хөлийн чимээ дуулдав. Самар бэрэгчийнхээ энэ эрс хатуу үгийг сонсоод айж гайхах зэрэгцэн төрүүчийн хөөрцөнгөл нь үгүй болчихов. Энэ харанхуй шөнөөр аав минь юуний өчир таны өргөнд бараалхан өнгө зүсийг чинь үзье гэж хэлүүлдэг байлээ. Энэ чинь яс эвдсэн хэрэг. Би даруй ордонд очиж аавд бараалхан таны өмнөөс гомдол мэдүүлье гэд самар суудлаасаа өндийхэд үлзит гоо түүнийг хориглон гараас нь натгаад. Яс босын явдлаас болж эцэг үр хоёрын эй бүү эвдрээсэ гэж хүсэж байна. Саяны явдлыг аавда өөр хин нэгэнд бүү хэлээрэ гэж захив. Тэр орой самар гүнж үлзит гоогийн өргөнөөс гарч явсан хойнол хол ойрыг холбогч 20 жих дэлдэн улаан гих уян хан бүсгүйгээс ордонд чухам юу болоод байгааг багсаг мэдсэнийхээ дараа л ээч минь гэж уулаг алдахад хүрсэн юм. Хором нарийн бэлтгэл хэлхээ олон хоног нь нэг нэгээр тасран унаж байх шиг гүник төрн. Уян хан ам тургантайч айш сайтан дээр нэг итгсэн хүндээ зүрхээ суглаад өгөхөөс буцхааргүй гинэн бүсгүй агаад самартай их дотно. Хэдий угсаа гаруул дорд ядуурч уг хүнийг нь сайн мэдэх хойно самарт түүнээс өөр хол ойрыг холбон ярих итгэлтэй хүн байсангүй. Цаг орой болсон ч уян хан бүсгүй гүнжид бараалхав. Хааны ордны ховжив хаан хэн юу хилцэж байгааг чийл хамгийн сайн мэдэх учиртай. Би чамд итгэж авдаг юм бодон ордонд жохом юу болоод байгааг надад хилээч гэж самрыг асуухад уян хан гүнжийн хэрэгт урлан буй занг анх үзсэн тул баггүй гайхаж гүнжтэн таа чинь гэж хэлээд өөдөөс нь алмайран таг зогсоход юуний учир хэрэгт орлоо гэж гайхав. Эсвэл ярагдад байгаа хэргийн учгийг яаж мэдвэ гэж гайхав. Аавд минь юу тохиолдоод ах минь аянд яваад ирэхгүй бэр ихч минь сэтгэлийн шаналгаатай байна вэ гэж тодруулан асуулаа. Уян хан самарт ойртон ирж гэрийн гаднаас хэн нэгэн хүн сонсож байх вэ хэмээн ихэд болгоомжилсан аятай чимээ анирдаад. Гүнж тантай дотн болохоор би хэлээ. Харин авхайтаа дараа нэгэн өдөр харт толгойг минь хаацалж чадах уу гэж асуухтаа л хартс нь хуцтай болов. Самрыг итгэлтэйгээр толгой дахиход хартс нь аяндаа зөөлөрч угаас хилэн загтнаж байсан нь сая тавиргүй гэлтэй ярьж эхлэв. Та санаж байгаа бол сарын өмнө хааны бичилж байгаад ил арсны дараа эзэнтэн авд морцсон доо. Тэгэхэд таны нээз аргуутай хааны шадар туслах хуухай тэ юу түүний хүү Батуула миний ир чи бол хантантай хамт авд гарсан боловч тэр өдөр олцгүй ирсэн гэд чимээгүй болов. Хантан авд мордон ганцэг хоосон эрэгтэй хачин их гунигтай байсныг самар тотхон санаж байв.
Тэр өдөр аавт нь ганц хоосон босож ирээгүй гэд уянхан самрын өдөс гарахта угаас өнгөрнөдөө сүмэлгэн байх нь дингийн гэрэлд харж байгаа харахгүй байгаа нь ялгагдсангүй. Самарт энэ бүсгүйд сонсож мэдээг үлдсэн зүйл гэж байдаггүй ханыг хүртэл нэвтлэн харж чаддаг юм шиг санагддаг байлээ. Уянхан энэ удаад ч ихийг мэдэж байгаа бололтой. Тэр өдөр авд гараад өглөөнөөс орой болтол өнчин бэлтрэгч олж үзээгүй хаантан биений ларсан ч тэнгэр нь хайлаа гэж ихэд гонёглаад уулнаас уруудан бууж авахдаа цас шахруулан алхах олон хүний хөлийн чимээнд өргсөн нэгэн чандах боддын дундаас цойлон гарч хажуугаар нь давхыг армагцаа сумаа тавьжээ. Ашгүй ангийн тэнгэр ивэж тэр бяцхан чандаг суман доногдсон даруй ам тавьжээ. Гэвч гүр зайрангийн ярснаар бол алтан ургийн амин сүнс нь тэр чандагны биеийн шингээд гүйж авсан юм гэнэ. Чандагны биенээс аврах тэнгэр нь тэр дорхноо дайчин ад ёрн босон ирээд аавын чинь бид шингэсэн гинэм гээд дахин доош гарч нүдээс хөмилгэн чимээгүй болов. Тэгэд юу болсон юм бэ гэж самар түүнийг үргэлжлүүлэн ярихыг нь хүлээхэд уянхан самартай харц мөргөлд мөгцөө дахин доош гарч хуруугаа оролдов. Хантан цагаан цасан дээр улаан цусаан туслуулан амь тавьсан тэр чандгыг харан зогсохдоо цас шиг цагаан царайтай, цус шиг улаан уруултай, үцсгэлэнтэй гоо амийг мөрөөдөн гансарсан гэнэ. Дэргэд нь явсан шадар туслах хуухайтай юу харин түүнд ийм үцсгэлэнт бүсгүй би. Тэр бол таны бэр дүүрэн төмрийн хатан үлцээт гоа гэж хэлсэн бололтой. Би өөр зүйл мэдэхгүй гэж хэлэхдээ л харин харцсан итгэлтэй болж цааш уудлаад ухийч гэсэн мэдэх зүйл үгүй болох нь элт болов. Тэгээд аав минь дүүрэн төмөр ахыг авд мордуулж эцгүй хойгоор нь хатныхан зүсийг үзье гэж байн байн хүн явуулаад байгаа хэрэггүй гэж самрыг асуухад уянхан сонсоогүйгээ сонссон тул хэрэгт орлон хантан үлзийтгүй хатны өргөө рүү байн байн хүн явуулаад байгаа хэрэггүй гэж асуухдаа гинт ах захаа мэдсэн бололтой амаа дарж чимээгүй болов. Уянхан чиний нөхөр чи бол аль аль нь энэ тухай амаа хамхиж авах хэрэгтэй. Надад үннийг өчснээ чинь төлөө чамайг хэлтрүүлэн өөчилж болгоч өөр олон хүн энэ тухай мэдэх юм бол та хоёроос гарсан цуу гэж төмний өмнө гисгэх болно гэж самар ширүүхэн хэлээд түүнийг явахыг зөвшөөрөв. Угаар илэрхийлэхийн аргагүй таавар чимээ таагүй бодлоод эргэлцсэн өдрхөнгүүд хааны ордонд үргэлжлэх болов. Хааны байр байдал уцаар унтуу ихтэн дээр ордын хүүхэд таюутай урд урдаас илүү сүлбэлтэн дотносож юмл бол хамт шатар нүн сархад цоглох нь элбэгсжээ. Хэрхийг нь тодорхойгүй ийм нэгэн өдөр гэгээн тэнгэр дээрээс бүрхэн гიშгэх газар доор хумигдах шиг айцт мэдээ хааны ордонд ирсэн юм. Элбэг хаан хобай гүнтэй хатан үлзээтгүй самар гүнж гээд ойр дотны хүмүүсийн зүрхийг зогсоочих шиг болсон тэр мэдээ бол хаан хүү дүүрэн төмөр аянд явж байгаад амьэрсэтсэн тухай элчийн үг байв. Нос нулимстайгаа холилтон хэдэн хоногийг үдсэн эмэгтэйчүүд бүрлээчийг хөдөөлүүлэх ажлыг дуусгасны дараа л сая гашуудлын өдрүүдэд ордонд юу болоод байгааг анзаарах сөхөөтэй болсон юм. Элбэг хаан сэтгэлийн шархаа хүчээр барьж буй болоод гаднаа их шаналхгүй байна гэж ирүү нэгэн бодогч сэтгэлийнх нь мохорт төрж буй юр бусын нэгэн тачаал өдр өдрөөр амьлан сэрж буйг анзаарах хүн өнөөхөндөө үгүй байв. Хөвгүүн нь цаг бусаар амьэрсэтсэн тэр гонигт өдрүүдэд хаан бэр шүн бүхэн зүүдэндээ нэг л зүүдийг үзэж сэрэхтэй нэг л адил хар даран халан хөлсөн цутгаж босдог болов. Бодтой байдгүй унтаас ирүүний алим боловч ганцрал ганихрал бас тачаал хүсэл нь овлцсон байжээ. Тэр нэгэн өглөөний мандах нартай зэрэг эцгээсээ төрүүлж оцсон хүүгийнхан араас шаналхаас илүү элэг зүрхийг нь байж ядтал тэмцүүлж буй залуугоо хатныг нь өөрийн болгохоор шийдсэн юм. Зусын үзүүлдэггүй тэр юм үнэндээ ингэтэл сэтгэл дотрыг нь уран өвтгөж алдар нэр ахас ихэс хүн чанарын тухай ойлголтноос нь өчөөхнийгч үлдээлгүй онгчин байгаа нь цааш дэсэж төвчхийн аргагүй болсон тул их хатандаач дуулгалгүй хурмын тов яралтай зарлжээ. Тэр даруй хааны ордны баруун талд шинэргөө бариулан үлцэтгүйг хатнаан болгон сойрхох ёслийг үлдэж хаан хүн атал харц боолч хүчилж зүрхлэмгүй хүслээ гүйцээжээ. Элбэг хаан ус цусныхан сайхан дуймрахтан нар сараан дүүрэн мандаж навч цэцэг өвөл зунаа мартан дэлбэлэм үлсэглэн гоог хүчээр өөртөө хийсэн тэр үед давхар нэгэн үйл явдал зэрэгцэж самар гүнжээ хард үтсэн юм. Харин гоо үлсэглэнгийн туйл болсон үлзийтгүй хатан самрыг хард мордохын өмнө өргөн дүн дуудулсан ч өөдөөс нь харсангүй.
хоймрын шүтээнийхэн өмнө өвдөглөн сууж, хоёр гараа элгэндээ хавсраад, дүү минь, чамайг хүний газар отоход чинь уулзалгүй өдөж чадсангүйч, улаан нүрээ харуулах зориг минь хүрэхгүй байна. Жаргалтай дурсамжтай олон өдрүүдээ санаж, надад битгий хорсоорой. Эрмэн үгүй болж, эрэг норж, элэг эмтэрсэн тэр цагаас би чиний мэддэг бэр ихч чинь байхаа болсон. Дүүрэн төмөр минь хорлогдсон. Хар дайсны гарт биш, харин хайртай хүмүүсийн гарт үгүй болсон гэдгийг би мэднэ. Энэ үннийг дээр хөхрөгч тэнгэр, дэрэгд налагч газар шороо мэднэ. Зүрх минь өшөө хорслоор буцалж, зүуд нойронд оч дэрэгд нь хүрч чадахгүй байгаа дүүрэн төмөр ахын чинь халуун амийг хороосон хүмүүсээс би хизээ нэгэн цагт ус хонцонгоо авахал болно. Ингэхдээ миний эриг хороосон хүний улаан цусыг түүн тусалсан харь хүний цагаан биен дээр нь заавал тусаах болно. Харин үүний дараа өөдөөс чинь харах эрхтэй болгоч урдийн сайхнаараа хүлээн авч чадах нь бас л чамаас шалтгаална. Минд явбал уулцхын ерөөл өргөе дөө дүү минь гэж хэлээд өдөж гаргаж ийлээ. Самар аргуутай хамт хоноглох газраа ирж буудалсны дараа дахин түүнийг дуудуулв. Сэтгэл өмрөн бодол хүндрээд байх юм. Аргуутай чи надтай хамт байгаач дээш сүүх түн хэмээснэ гунигтайгаар. Ордонд биднийг юу ч тасч байсан чи миний цорын ганц найз хിവэрээ бидтэй хэмээн царайчлангүй харан гарыг нь натгав. Тэр жил хуухай тэйюгийнхүү батуулаад олзлогдсон хааны ордонд ирэхэд мэн чийл намайг өмгөөлж хамгаалж байсан гэж хэлэхдээ тэртээх гуниг дурсамжаа эргэн сонсон бололтой аргуутай бүргэдийн шиг хөмсгөн нумран зангирч хурц харнууд нь гунигтай болов. Тэр үед Батуула намайг элдвлэн доромжилж, элэг барин зарцалж байхад чи түүний гараас намайг олон удаа малталж байсан. Эмхтэй хүн шиг аргу өрүүлэн аргалд явуулж, аргуутай гэж дуудан муучлан зарж байсан. Өгөөдлөхүү гэж өөдлөх нэрийг минь хүртэл тэр аргуутай болгон өөрчилсэн. Өнөөдөр эцгийн минь надад өгсөн нэрийг мэддэг хүн бараг үгүй болжээ. Асууд аймаг хүчрэхэг болохын цагт аргуутай би хуухай тэйю болон түүний хүү Батуулаагаас үш хонзонгон авахал болно гэж хэлээд сая хорсолдон чангарсан алган дотор нь эмэгтэй хүний эмзэг зөөлөн хуруу байгааг мэдэж гараа авав. Аав минь хуухай тэйюг хороосон гэж чи хэлсэн. Магад одоо түүний хүү Батуулаач өмгөөлөх эцэггүй өрөвдөх хүнгүй тул чи түүний эцгийн алдсан гунигийг нь багч болов ойлгон хэсэгтэй ийм зүйл бодох хэрэггүй болов. Харин миний сэтгэлийг зовоож байгаа зүйл бол эрхийг минь тасан хүлээж байсан хайр дээр атай минь байна. Аргуутай чи түүнд хэл өргөж өгөөч. Очих замдаа хэрхэн буцсныг минь огоорох сэтгэлгүй ганцхан түүнийгээ бодож буйг минь дамжуулж өгөөч гэж хичээнгүйлэн гуйснаа хүлээ. Ордонд буцаж очиод юу болсныг мэдмэгцээ чамаг явуулъя. Аавын нүдө тоол нэгдэж аль нь зөв аль нь буруу болохыг тунхан харсан хэрэг үзье. Хуухай тэйүүд болсонд би лав харамсахгүй байна. Одоо л нэг юм байх стыг бүхэн байр байрандаа орж амар чимэр болж байх шиг санагтаад байна. Гэвч намайг яагаад буцаасныг мэдхээс нааш сэтгэл минь амрахгүй. Нэгэнт ингэж буцаасан бол эргүүл нь явуулахгүй л болов уу гэж айж байна. Тимээс л чамайг адаа руу явуулж үнэн учраа туулгах гэсэн юм гэж амжилан хэлв. Самар тэр шөндөө нойрн хулжиж ханав. Нэг л таагүй савин татна. Хоног тоолон хүлээж буй сүйтэр хамт явсан хасрын удмынханд аав минь юу гэж тайлбарлан хэлэх гэж байгаа юм бол. Хүнд очих гэж буй охноо гунигаар дүүрэн үтсэндээ өвчлөх гоох гэж намайг буцаав уу гэж эрэг зүйлсээр баг залуу зүрхэндээ багтахгүй их шаналлтай нэгэн шүнийг үдэж маргааш өглөө нь аргуутын хүмүүсийг даган хааны ордны зүг ботсон юм. Самар аргуутай нарыг ордонд ирэхэд тэднийг хинч тассангүй. Хүмүүс хоорондоо үг гэсэрэн зөвхөн дор дорынхоо ажлыг гэн. Охин хобой гүнтэй хатан ихийнхээ өргөнд орсон хойнол ээж нь охноо үзээд чанга тэврэн цурхран уйлахт нь тэр их усан далай болсон нулимсийг үзээд бодож байснаас нь ч илүү таагүй явдал тохиочээ гэдгийг гадарлан мэдсэн юм. Эхэн удаан уйлсан бололтой гизэг үсэн сэгсээж урдын эрхэмсэг дөрхөө нэгэн талтаад нүд нь гунигаар дүрч охиныхоо үсийг илж хацрыг нь үнсэхдээ нулимсаанаа. Мөнх хөх тэнгэр, мөнхөд мандах нар сар, өвөг дээдсийн сүнс, өргөн түмэн олноос ичиж өгөх нь эхэн гэж хэлээд дахин зүрхрүүлэн хэзэг үйлснэ. Охноо айлгаж байгаагаа мэдв бололтой би сэтгэлээ хатамжлав. Аа минь зүгээр үздээ гэж гинхнэр асуусан асуултанда яагаад ч юм гэмшин, ичи та надад юу болсныг яриач гэвэл.
Би андуу ташаа ойлгож, аваал нөхрөө өмгүүлж, бэр ихжээгч нь эрээ алдсан эмэгч нь эрээгээ алдсан шулам гэж хорсон занаж өврөө сөндрүүлсэн үрийн минь тэвэрт явсан бэр минь өнөө өвөртөн жаргах ханийг минь булаалаа гэж буруутгаж байсан ч үлзээдгүй үнэн сэтгэлтэй бэр минь байжээ гэж хэлээд чимээгүй болов. Самрыг хадмын нутагт мордохын өмнө ордонд болж буй хэрэг явдлыг мэдсэн их нь хаан эзэнд биш харин бэрдээ бурууг өгч хорсон гомдож байсан ажгүй. Олны нүдэн дээр элэг доог болж ичгүүр санжуураа алдлаа. Хаан эзэн насаараа намайг хайрлах албагүй баг гатан авч болгоч хайрлан өсгсөн хүүгийнхаа хатныг эрн нүгүй болсон тул энэрэн хайрлна гэж авч байгаа нь үнэндээ хобой гүнтэй хатанд бүхэл хол ойр буй хүн бүхэн хаан эзэнд итгэл алдарсан ихэд доромжлол олжээ. Эхэн тайвширсанж элэг зүрх нь хүндэрч байгаа нь мэдрэгдэнэ. Тэр охиныхоо өдөөс гарч хацрыг нь нэлэн хүнд очих гэж задлсан гөрмөл үсийг нь хайрлан үнэрлээд охин минь чи нас бүйд хүрсэн тул чамд би бүх үннийг хэлээ. Хожмын өдрийг хийхээ тухай эндүүгээр битгий бодоорэй гэсэндээ юм шүү гэж хэлээд охиныхоо гараа садган. Алив хүний дотор бурхан чөтгөр хоёр хоёулаа нуугдаж байдаг. Бурханыг сэрээвэл бурхан сэрж чөтгөрийг сэрээвэл чөтгөр сэрдэг бололтой. Эзэн хаан өөрийн дотор нуугдсан буй чөтгөрийг сэрээчээ химээгээд хүнд санаа алдан охиныхоо зүг харж ийм ярив. Тэр нэгэн өдөр охин минь чамайг хүний газарт хадмын нутагт үзсний дараа болж өнгөрсөн бүхэнтэй эвлэрэн айдаж байхад энэ хэрэг боллоо. Хаан авд явж харин хухайтай юу ортонд үлдсэн байжээ. Тэр шунал хүсэлдээ автан шудраг үннийг огоорсон ойр дээр хаантанг гоо бэрбэсгүйтэй нийлүүлж гомдолж их шүрт хэрэг өдөөснийхөө төлөө хаанаас чинсэн цол хүртэхэр тохирсон байж ээ хөх тэнгэр гэж их нуулга алдаад үлзитгагийн цээжинд өс өвөрлөн явсны хэн мэдэх вэ. Тэр ордны гадаа хааныг хүлээж суугаа хухай таюуг дуудуулж гадаа хүйтэн тул ордонд ороод хүлээж байхыг хэлүүлсэн байна. Хухай таюуч хааны өргөнд бараалхан хатан түүнийг идээ сарахтаар дайлж цайлжээ. Өндөр дээд хааны хатан болгож өнг зүсийг минь тодруулж өгсөнд хуухай таюу танд хүндэтгэн өгч байна гэд мөнгөн аяг дүүрэн сарахад барьж согтоогод ухаан балартан унсан хойно нь чирч голдрон орон дээр гаргаад өөрөө үс гизгэн задгайлан цэгсийлгэж дээл хувцсан тайлан өвөр төрүүгээ уран майжиж орилон чарлаад гаднаас хүн ирэхэд хуухай таюуг зааж энэ намайг өвөртөн хийх гэж оролдов гэж гүтгэсэн юмсан ч. Урдалгүй хаан ордон дэрж хуухай таюуч сарахад нь гарч сэрэн өндийгөөд ямар хэрэг дороцолдсноо мэдсэн даруй зүсээ үзүүлэлгүй зүгээ буруулан зогтоход аавч нь араас нь хөн түүнийг гүйцгүйд таюу эргэн харж гарвахдаа хаан эцгийн тань эрхийн хурууг таслан шархтуулжээ хэмээн босгон явдлыг өгүүлв. Хуухай таюу дуусныг сонссон самарт тэгтэл гарамсгасдгэл төрсөнгүй. Харин аав нь шархтаж эрхийн хуруунаасаа салсан мэдээл гунигтай санагдав. Хорон санаат хүний амнаас гарсан үг үргэлжил хор болж бусд руу үсэрч байдаг юм байна гэдгийг тэр мэдэрч байв. Эхэн цааш үргэлжлүүлэн ярих гэсэн боловч амнаас нь үг эвлэж өгөхгүй байна уу гэлтэй цээжээ дарж нүдэн ханаад дараа нь ширээн дээрээс домбутайцаа авч аяган дүүргэн хийж нэгэн амсгаагаар залиглаад дахин дахин хөх тэнгэрээ дуудаж толгоогоо сэгсрэхтэн унжлага эмгэнийх нь шүрэн зөвлөлтнүүд даган савлаж үзэгдэн. Хамгийн амжигтай зүйл дараа нь олсон гэж хэлэхдээ гарна үлэмж гунигтай болов. Алив хүний толгой эргэхийн цагт хаанч вэ, харцч вэ айдлахан бололтой. Аавч нь хуухай таюуг харан унагаад шархандаа шанлан хэвдэх түүний ам тавихаас нь өмнө нурууных нь нарсыг хуулж аваад үлзээтгүүд авчиржээ. Үш ханзангаа авлаа гэж сэтгэсэн хэрэг. Харин үлзээтгүй хааны тасарсан гарын цусыг амаараа сорон авч хуухай таюугийн нурууны арсан дээр нулимн асгажээ. Дараа нь хуухай таюугийн нурууны арсан дээрх өөхийг хааны цустай хамт долоон залгиж би ийм хүн атлаа эрийнхээ өшөөг автлаа одоо намайг хорооч болно гэж хаанд хэлж эхний нүгийг ярахтай харцсан гомдол зөхрөл бас өшөө хорслоор л дүүрж байх юм. Тэр нэгэн өдөр самрыг хардод хор замд гарахын өмнө шүтээнийхэн өмнө ингэр задгай буруу харан суусан үлцэд гооч охом юуны тухай ярсныг самар энэ удаа сайн ойлгов. Эхийнхээ өргөнөөс гараад тэр хинтээ хэрхэн уулзгаа мэдэхгүй зүггүй төөрсөн мэт болов. Аавдаа очиж явах замаас нь буцаас нь гомдол мэдүүлэн эрхлэх эрх байхгүй. Хүний хүн хэдийч ижилдэн дассан бэрэгчийн царайг харахаргүй. Яг отол тэнгэр дээрээс бууж ирээд газартай наалтчихсан юм шиг тэр хооронд ямар ч зай завсар байхгүй юм шиг хүндхэн гуниг сэтгэлд нь дүүрв.
хэдийвээр хорвоот ор ганцаар бас ах нар нь бич үлцгий төмөр гүн төмөр хоёртой энэ хүнийг хуваалцсан гэдэг нэг л биш. Тэд ч энэ удаад охин дүүтэйгээ юу ярих вэ? Хэрхэн хэн тодорхойгүй хэдэн хоног өнгөрсний дараа хүмүүсийн дуугүй дүнсгэр байдал арай дээрдэж ирсэн тэр үед их стецийг ордон залрахыг хүссэн элбэг хааны зарлиг иржээ. Юмс хэдрэхийн хурдан өөрчлөгддөгч хүний сэтгэл, байр байдал, гадаад дүр төрх тэгтэл өөрчлөгдөн гэдэг байж боломгүй мэт. Самар аавыгаа хараад таньсангүй. Ингэрт энэ тэмрэн эрхлүүлэхэд уул хангай шиг санагддаг байсан тэр өөчм тэнгэр цээжин шувууных шиг болж тос таасан цагаан царайнд бараан харлаж, нүдэн ширгэж гал нь бөхчээ. Тасарсан хурууных нь тэмдэг мэт улаан цус шүүрэн хатсан боолт нүдэнд нь тод тосно. Ордонд их стец цугласан ч өлцгийт гоо үзэгцсэнгүй. Ертөүний барааг харсангүй удаж. Мэдл байгаадаа гэсэн айцт бодол төрөхөд хин нэгэн хизээ түүнийг харснаа ярсныг ч санахгүй байв. Хамгийн хачирхалтай нь элбэг хааны дэргэд үргэлж хамт байдаг асан өнөө нэгэн түгүй болсон хуухай тээвэгэнхүү Батуулаа сууж байх юм. Батуулаа эцгийн хэн адил зүстэн дээр эрэмгийн хурц арын шинтай эрэлхүү дээрлхүү зантай. Дотны анд аргуутайгаас нэхлээд Батуулааг магтан ярих хүн үгүй. Гэвч энэ хүн хааны дэргэд аавынхаа байрыг эзлэн ийн суугаа нь самардч тэр, ордонд суусан олондч тэр тэгтэл таатай санагдсангүй. Элбэг хаан нэгэн цагийн нэгүүлсрэгч нэрээ бүрэн алдсан мэт дуу хоолойн цааш оржээ. Тэр бэр самрыг хараад дэрэг дээр хийхүсэн ойртон эрэхт нь ихийх нь адил духан дээр нь үнэрлэн үнсэхэд уруулна хураашиж хатсан байв. Самар охноо хажуудаа суулгасны дараа элбэг хаан Зөв Монголын 6 түмэн баруун 4 ойрд нэгэн тэнгэрийн дор амар жимэр суух учиртай. Би хаан хүн хатал энэ дүү дашуу бодол давтаж хацар гоо гэргий хайртай дотн таныгаан гомдоож ураг утам угсаа гарвал өндөр дээд хааны сэнти өргөн олноон умартаж хийсэн гэмээ хүлцэж байна. Мөнхөх тэнгэр миний өвүүдийн сүнс намайг хэрхэн шийдэгхийг мэднэмзээ гэд хухат аюугийнхүү Батуулаа тийш харж. Би эцгийг ч нь хэлсээр хороо. Одоо чамайг чинсэн болгоё. Чи ойрдын эзэн үгээчийнхаас халуугаа 4 ойрдыг захир сугаа гэж хэлээд харин самар гүнжид хандан охин минь. Бүрхэг өдрийн наран болж ирсэн, бүтэн биений минь хагас болж ургасан үр минь. Чи Батуулаагийн хатан болж 4 ойрдыг зорьсугаа гэж хэлэх үед л харин олны дунд сууж асан хобай гүнтэй хатандан ухаан балартах шахан болж яасан асгаж дуусахгүй нөлмс эдэлж барахгүй зовлон бэ. Хантан та эцгийг нь хороочход хүүгийнх нь өрт хайртай ганц охноо хийхч гэжтэй. Тэр нэгэн өдөр хайрлан өсгсөн охноо хайр гүүхний өрт хийхгүй гэж хатмын нутагт өдөж мортуулснаа санаач. Үйлэн чиг зөвхөн биднэр дуусч болох шүү дээ үрдээ битгий нялцаагаач гэж хэлээд цааш үг хэлж чадахгүй болсон бололтой муужран өнөө. Ордонд хэтэрхий их чимээтэй болж цугласан олны дундаас хобой гүнтэй хатантныг өргөөнд нь оруулан тайвшруулж отож дуудан биеийг нь үзүүлэхээр авч гарв. Хүмүүсийн шуугаа намтсангүй бүгд л өөр хоорондоо хааны гаргасан энэ гинтийн шийдвэрийг ярилцсан. Охин өрөө ойртод өгсөн нь хааны зөв, тэр алдаагаа ойлгож уучлахгүй чаддаг үнэхээр л элбэг нэгүүлсэгч хаан юм гэж хэлэх нэгэн байхад зарим нь хүнд өгөхөр хард мордуулсан шүү дээ. Зогсгүй авир гарган замаас нь буцаан авчирэн хуухай таюугах өөдгүй ирийн өрстөн хүүд охиноо өгч байгаа нь байж боломгүй хэрэг гэлцгэн сонсогдно. Элбэг хаан Батуулаад охиноо өгч тэр чи бүхэл хизээ 4 ордын зүг замд гарах хэдий хэмжээний хүм мал дагалдаж явах охины инж бэлэг юу юу байх зар чивэгчин ямар хүмүүс тамлих зэргийг хилцэн тохироод цугласан хүмүүсийг гадаалуулав. Ордны хоймор зэрэгцэн суусан элбэг хаан түүний хоёр талд Батуулаа самар хоёрл үлдэж бусад хүмүүс ордныг орхин гадаалсны дараа элбэг хаан тэр хоёрт хандан амаргүй шийд гаргаснаа мэдэж байна. Нартингрийн дор үр хүүхэд нь эцэг эхийнхээ алдааг давтах учиргүй. Гоник харуурсал бүхэн тэнгэр тотсон хүүхэтэй юу энд үлдсэн надтай хамт дуусах учиртай. Батуулаа чамайг охинд минь сэтгэл татагдаж явдгийг би мэднэ. Гомдлыг чинь тайлж, хүслийг чинь гүйцээлээ гэж сэтгэн химээгээд самарт хандан. Өөрийн гэрт өрөөд хүний гэрт очих нь бүсгүй хүний заяа. Учирсан ирээн хайрлаж, удам судраа хамгаалж аваарэ гэж хэлв. Батуулаагийн байр байдал үнэндээ бол тайван байв. Болж буй бүхэнд сэтгэл ханамжтай аятай суухыг нь харвал хайртай эцгийн алдсан харуусл тэгтэл сэтгэл зүрхийг нь эмзэглүүлэхгүй байна уу гэлтэй амглан.
хааны гарт эцгэн алдсан уур хилэндээ омог их цус нь буцлан байсан Батулаг урд өдрөн Элбэг хаан дуудуулсан байжээ. Эцгийг чинь хороосон гэмээ өчи. Ээл тэнгэрийн дор элгэн твтэн осгсон охноогийн тайвширх уу гэж асуухад Батула нэгэн цагийн сэтгэлд бүсгүйгээ өөрийн болгох энэ л боломжийг алдсангүй. Аав минь босч ирэхгүй тул амьдралаа би өшөө хорслоор тулмааргүй байна. Өгсөн охныгт нь авъя. Өшөө хорслоо тайлъя. Ойрдгийн нутагт чансан болж очиод ордны гунигийг мартъя. Харлан өсгсөн охныг чинь би харж хамгаалж авхаа амлыг гэж хэлэхэд хаант нь түүний санааг ойлгон нэмж чансан цол амлан тэд тохиролцжээ. Харин самрын цээжин дотор уут уутаар юлэн би гуниг харуусал тэртээд суугаа дан зүс царай харц инээмсэглэлтэй холилдон нэг мэтхнээ нулимс болон гадагшлав. Нэгэнт хаан эзний хайртай аавынх нь шийд тул зөрчих хэрэг түүнд үгүй. Гуниг гансрал гэнэт сонссон аимшигт мэдээ зүрх сэтгэлийг нь зогсон хөшөөрчих шиг л санагджээ. Яагаад яах гэж ийм зүйл хийвдээ аав минь химэн тэр сэтгэл дотроо үглэн ойлж байв. Нулимсан дивтсэн зөвхөн өргөн аавын хаан зүг харвал өр цагийн хайртай аав нь бас октоос танихгүй хүн өөдөөс нь харц суух шиг холын хол харагдана. Сэтгэл зүрхнээсээ хайрлан явсан амраг хайртан өөрчлөгдөж болохч ингэр цээчэндээ тэврэн өсгсөн эцэг хүн ингэж өөрчлөгдөж болтгийг хараад самрын амнаас үг эвлэн гарсангүй. Харин дараа нь дэнтэй дунтай гертэ орсон хойнол орон дээрээ тэрийн хадаж цурхран уйлж гинэт ирсэн хүнд гуниг эцэгтэн гомдсон гомдлоо асган юулж хэсэг ганцаар байв. Хайр дурлал хүсэл мөрөөдөл нь ард үлдчихэ. Ийм хэвтгтэл тэр нэгэн өдөр аргуутай тулгайлагдан морин тэгнүүлэн давхиж явахдаа үлцэт гуагийн өгсөн эмэгний өрөөс нь алаг болсныг нэхэн санав. Айлын бэр болох хүнд аз авчирдаг юм гэж хэлээд инээмсэглэн байсан үцсгэлэн гоо санаанд нь буу. Үнэхээр аз минь алаг болчихлоо. Өрөөсөн эмэгтэй минь цуг алаг болчихлоо гэж юу. Үлцэт гоо ихч минь инээмгийг надад өгснөөс хойш түүнд гай борцод ирж гуниг ганцаардал думсан. Одоо би тэр эмэгийг гээснээр түүнээс өрцгүй болчихлоо гэж бодон хэрв өрөөснийг нь олчхал юм бол бүх зүйл хэвэндээ орох юм шиг санагдахад хоймрын авдраа уудлан өрөөсөн эмэгийг гарган чихэндээ зөөж үлдсэн нэгийг нь олох юм шиг хамаг юм онгчин ухаж дөнхөв. Эмэгний өрөөсөн олдсонгүйч самрын сэтгэл арай л тайвшрав. Хэрхэн эрэх зүйлэн бодож эцэст нь гаргасан шийдэд дуулгахаар яарн нэг хүнийг дуудуулсан нь аргуутай байв. Нэгдүгээр бүлэг жаргав. Болзол тохиролцоо амлалт дээр тулгуурлах тэдний харилцаа хэрхэн үргэлжилж, баруун зүүн түмний тэмцэл цус хасгаруулсан самун онжилууд хэрхэн өрнөж, тасрах шахсан алтан ураг, таран бутрах төгсөн Монгол түмний төлөө эгэл нэгэн бүсгүй хэрхэн тэмцэж явсныг энэ номонд цааш өгүүлнэ. Үндэс угсаа үйс зорилгынхоо төлөө эхлээд ханижилтэйгээ, дараа нь төрүүлсэн хүүтэйгээ, удаад нь ач хүүтэйгээ зөрчилдөн тэмцсэн самар хатны амьдралын эдрээ тон жилүүдээр Монголын түүхэнд баг хатын үе гэгддэг 15 дугаар зууны эхэн үеийн 160-ны түүхийг харуулсан болно. Та бүхэн энэ хүн номыг худалдан авахыг хүсвэл бүх номын дэлгүүрүүдээр болон бүх лацик имэйл хаягаар захиалан хүргүүлэх боломжтой. Энэхүү хуудсан subscribe дарж дараа дараагийн сонсдог номуудыг бусдаас дөрөнгө хүлээн аваарай. Анхаарн сонссон эрхэм танд баярлалаа.